Орой минь үзэгчтэй өнөөдрийн ажил үйлс нь амжилт хүтээлээр дүүрэн байв уу? Өвөр ангай аймгийн хасалт хөдөлгөөний уран бүтээлчдийн бүтээн хүргэдэг онцлог цаг хөтөлбөр эхлэх хэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. 2018 оны байдлаар Өвөр ангай аймагт 22,000 автомашин бүртгэлтэй байдаг байна. Үүнээс иргэд өөрийн ашиглах боломжгүй улсан болон худалдан борлуулсан автомашинаа өөрийн нэр дээрээс хасуулаагүй улмаас татварын торгууль унах эрсдэлтэй байдаг байна. Хүн бүр л автомашинтай болж, автомашингүй бол ямар нэгэн ажлыг амжуулахад хүндрэлтэй болсон байна. Энэ чүднээс сүүлийн жилүүдэд дан ганц нийслэл хот хөдийгүй Өвөр ангай аймгийн хэмжээнд автомашины тоо нэмэгдэж 2018 оны байдлаар 22,000 автомашин бүртгэлтэй болсон байна. Гэвч иргэдийн хувьд автомашин худалдах, худалдан авах ашиглахаа болсон тохиолдолд тээврийн хэрэгслийн бүртгэлээс заавал хасуулах хэрэгтэй байдаг байна. Гэсэн ч иргэдийн дундх энэ талын мэдлэг дутмагаас үүдэн өөрөө өгч тээврийн хэрэгслийн татварын олон жилийн хүү торгуул төлөх шаардлага тулгардаг байна. Бүртгэлийн чиглэлээр 4,328 хөдөлгөө хийж одоо ингээд энэ жил он биелдэг төлөвлөгөөний биелд бол 110% ингээд биелсэн. А манай бүртгэл бол одоо Улаанбаатар хотоос Өвөр ангай руу номер дугаар солих, шилжилт хөдөлгөөх, мотоциклд дугааржуулах, тээврийн хэрэгслийн хасалт хийх тэмгөө чиглэлээр ажилладаг. Хасалт бол 64,5 машин хассан. Хасалтыг бол одоо манай иргэд бол ерөөсөө тээврийн хэрэгслийн ашиглалт дуусаад зарсан юм уу тэрийгэ шилжүүлэхгүй байна. Хасалт гэдэг нь болохоор одоо тээврийн хэрэгсэл ашиглах боломжгүй болсон тээврийн хэрэгслүүд байна. Одоо тэр машинуудаа хасуулахгүй болохоор татвараас татварын нөхөн олголт нэхэгдэж байгаа. Тэгээд тэрийг хэсэг ойлгохгүй болохоор татварын эхлэлцээс өнгө өөр үсээ яваад байгаа. Тэрийг л одоо энэ жил зарж үрсэн юм уу бүр ашиглах боломжгүй болсон машинуудаа их сайн хасуулмаар байна. Иргэн таны хувьд унахгүй олон жил болж байгаа. Унаж ашиглах боломжгүй, эвдрэл гэмтэлтэй болсон болон бусдад худалдсан тохиолдолд заавал нэрээ шилжүүлж байх хэрэгтэйг мэргэжилтэн анхааруулж байна. Тээврийн хэрэгслийг хасалт хийхдээ тээврийн хэрэгслийн гэрчилгээ, татварын гэрчилгээ, автомашины ухаад урд дугаарыг авч ирэх хэрэгтэй ба эдгээр зүйлс байхгүй тохиолдолд 32,000 төгрөгийг бүрдүүлэн ирэхэд болох юм байна. Хөтөлбөр үргэлжилж байна. Ажилчдынхаа нийгмийн байдал болон тав тухтай орчинд ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэх үүднээс 10 ихээр тогтчилт үйлчилгээний газар цэвэр бохирын асуудал болон ажилчдын чөлөө цагаа зөв боловсон өрөөх билартес, бибилдраа хөгжүүлэх фитнес өрөөг тогтчулсан байна. Өвөр ангай аймгийн зүрх болсон 10 ихэр хотын цэвэр цэмцгэр байдлыг хариуцсан ажилтг байгуулга нь Өвөр ангай аймгийн 10 ихэр тогтчилт үйлчилгээний газар үлээ. Өглөө үрээс эхлээд үдшийн бүрийн хүртэл ард иргэдийнхээ цэвэр орчинд ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлэн ажилтг тэдний хувьд ажлын байрандаа тогтвортой байх нөхцөл боломжийг бүрдүүлэх үүднээс өөрсдийн нөөц бололцоондоо тулгуурлан 100 м хүртэлх зайнаас цэвэр бохирын шугам татан, цэвэр бохироо шийдэн халуун саван бүхий 4 таслагаад 2 өрөө ажилчид чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх Лард Тинс фитнес рог тогтчулсан байна. Энэ жил бол бид бүхэн одоо өөрт ногцсон үүрэгт ажлыг хийхээс гадна бол ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдэх тал дээр нэлээд ажилласан. За үүнээс бол одоо бид бүхэн ер нь бол өөрсдөө хөрөнгө оруулалтаар бас одоо ингээд тендер ойр зүрийн ажил хийгээд тийм ээ тэрнийг ашигар бол одоо 100 гаруй метр гадраас цэвэр усны шугам, бохир усны шугам татаж одоо ажилчтай энэ юугаа байран бол цөөр ус бохир усны толблоо. Үүнтэйг хамт бол одоо ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдэх зорилгоор халуус саамун барьж ашиглалтанд оруллаа. Энэ нь бол манай ажилчдын хувьд л их одоо хэрэгтэй юм үр бүтээлтэй ажил болсон гэж үнэлж байгаа. Мөн ажилчдынхаа чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх талаар тийм ээ. Одоо энэ доор эзэнгүй байсан нэг давхархаа өрөөнүүдийг тогтжуулж бэлтэржуулах бие чирэгжүүлтийн төв мөн одоо тэнс билардын ширээ зэрэг ийм зүйлүүдийг байрлуулсан нь манай ажилчид бол одоо ажлынхаа гадуур зөв бие ажлынхаа гадуур одоо чөлөө цагаан зөв болгосон өнгөрүүлэх тал дээр бол ашиг тустай ажил болсон гэж бодож байгаа юм аа. Альва байгуулгын ажиллах орчин тав тухтай байх нь тэнд ажиллаж буй ажилтан албан хаагчдын ажиллах хурмыг төрүүлж байдаг юм а. Тиймээс өвлийн хүйтэн, зуны халууныг үл хайхран ажилдаг тогтчилт үйлчилгээний газрын ажилчдын хувьд ажиллах нөхцөл байдлыг нь сайжруулан ажлын байрандаа тухтай байх орчин нөхцөлийг дээшлүүлсэнд талархалтай байгаа ч. Хамтдаа баярлалаа.
Шинэ жилийн баяр болж буй эдгээр өдрүүдэд иргэд пиротехник буюу салют бенгалийн галыг ихээр ашигладаг. Эдгээрийг иргэд буруу ашигласнаас үүдэн олон өнгөрсөлтийг араасаа дагуулдаг учраас заавал зөвшөөрөлтэй газраас авах. Зааврын дагуу ашиглахыг Өвөр Хангай аймгийн онцгой байдлын газраас анхааруулж байна. Шинэ жилийн баяр ойртон ирж буй эдгээр өдрүүдэд аж ахуй нэгж албан байгууллагуудын шинэ жилийн баярын арга хэмжээ зохион байгуулагдаж байгаатай холбогдуулан иргэд аж ахуй нэгж байгууллагууд салют бенгалийн гол болон чанарын шаардлага хангаагүй пиротехникийн хэрэгслийг зөвшөөрлөгүй газраас худалдан авч улмаар салют буудуулах сүлд модыг чимэглэхдээ мэрэгжлийн бүсгээр хэлэгдгээс болж бэртэж гимдэх тохиолдол сүүлийн жилүүдэд нэлээдгүй гарч байна. Тиймээс шинэ жилийн баяр төгсөн эдгээр өдрүүдэд иргэдийг эрсдэлгүй аюулгүй баярлахад хяналт тавьж ажиллан Өвөр Хангай аймгийн онцгой байдлын газраас 10 хэр сумын төв баранц худалдааны төвөд албан байгууллагуудад галын аюулгүй байдлын хяналт шинжилгээ хийж эхэлжээ. Нин тэргүүн төв барааны зах болон худалдааны төвүүдэд гар дээрээс иргэдэх хөдөлмөрчдөд худалдаалдаг чанарын баталгаагүй салютад хяналт тавьж шалгалтаа эхлүүлсэн бөгөөд одоогийн байдлаар ямар нэгэн зөрчил дутагдал гараагүй байна. Манай өөр гадуулыг пиротехникийн хэрэгслийг бол зарж урлуулдаг юм зөвшөөрөлтэй газар байхгүй. Тэгээд аж ахуй нэгж байгууллага өдөрдөмжинд байгаа шалгалтаар авсан байгаа нийт шалгалтанд одоо нэг 18 аж ахуй нэгж байгууллага хамрагдсан. За энэ шалгалт маань үргэлжилж явж байгаа. Энэ шалгалт маань одоо он дуустал явах хэрэгтэй байгаа. За иргэд ерөнхийдөө зөвшөөрөлтэй газраас буюу Улаанбаатар хотоос пиротехник хэрэгслийг ашиглах хэрэгтэй. Ерөнхийдөө энэ хэрэгслийг ашиглахад бол маш аюултай байдгийг бол анхааруулж сануулгах шинжилгээ өгч байгаа. Иргэд та бүхэн зөвшөөрлгүй салют бенгалийн гал зэрэг пиротехникийн хэрэгслийг иргэдийн гар дээрээс худалдаж авахгүй байх. Ирэх бүхий хоёр байгууллагаас худалдан авсан бол заавар санамжийг мөрдөх. Сүлмөдөө 12 вольтын хүчин чадалтай гэрлэн чимэглэлэр жимж, цахилгааны утасны холболтыг дөрмийн дагуу хийх, цагаан бенгалийн галыг хялбар шатах материалын ойролцоо цацруулахгүй байх. Цацарч дууссаны дараа цаа, хөвөн зэрэг шатамхай зүйлдер хаяхгүй байх. Ориглуурт гэрэл тесрэх бодис, динамитыг орон байр сүлмөдний ойролцоо хэрэглэхгүй байх. Аж ахуй нэгж байгууллагууд сүлд модны дөрмийн дагуу угсарч ашиглах, тухайн объектын харуул хамгаалтын санар сэрэмжийг сайжруулах, болцшгүй эрсдлээс урьдчилан сэргийлэхийг анхааруулж байна. Эцэст нь иргэд салют пиротехникийн хэрэгсэлтэй харьцахдаа өөрийн амь насыг аюулд учруулж болцшгүй гэдгийг санаж, гар дээрээс биш баталгаатай газраас хаана хідэн онд үйлдвэрдэж ямар хугацаанд ашиглах, заавар дүрмийг нь нягтлах, пиротехникийн хэрэгслийг заавал мэрэгчлийн хүнээр ажилуулахыг Өвөр Хангай аймгийн онцгой байдлын газраас анхааруулж байна. Үзэгч та бүхэн ус цаг үр орчны шинжилгээний газраас бэлтгэсэн маргаашийн цаг агаарын мэдээг хүлээн авна. Онцлог цаг мэдээллийн хөтөлбөрийг сонгон үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргаашийн ажилд үйлсэн амжилттай дүүрэн байх болтугай.